Шестрин дит нэг дүгэр бүлэг. Давидын хүү Соломон эрх мэдлээ хаант улстан бэгжүүлв. Түүний бурхан эзэн түүнтэй хамт байж түүнийг ихэд өргөмжлөлөө. Соломон бүх израилчуудад болон мянгатын, зуутын дарга нарт, шүүгч нарт, бүх израилт дахь удирдагч, гэрийн тэргүүлэгч бүрд зарилг буулгав. Тэгээд Соломон бүх чуулганы хамтаар Гибеон дахь шүтээний өндөрлөг рүү явсан бөгөөд учир нь эзний бол Мосегийн цүлд босгосон бурхны майхан тэнд байжээ. Гэвч Давид гэрэний авдарт зориулан Иерусалимд майхан бариад бурхны авдрыг Кириат Иримаас тийшин зөөсөн билээ. Хуурын ач уурын хүү Базалелийн хийсэн хүрэл тахилын ширээнд Гибеон дахь эзний асрын өмнө байлаа. Тиймээс Соломон чуулганы хамт түүнийг зорин очжээ. Соломон тэнд эзний өмнө хурлын майханд байсан хүрэл тахилын ширээ рүү өгсөн очоод мянган шатаалт тахил өргөв. Тэр шөн бурхан Соломонд үзэгдэж, "Чи надаас юу авахыг хүсэж байна вэ? Түүнийг надаас гуйх тун. Миний эцэг Давидд та агуй хайр инэрлийг хүртээсэн. Мөн намайг түүний оронд хаан болголоо. Одоо бурхан эзэн миний эцэг Давидд өгсөн таны амлалт биелэгдлээ. Учир нь та намайг газар дэлхийн шороо шиг үе олон ардын хаанаар томиллоо. Энэ ард түмний өмнө би орж гарч байхад мэдлэг, бэлэг ухааныг надад өгөөч. Таны энэ агуу их ард түмнийг хэн удирдах чадах вүлээ? Чи эд баялаг, хөрөнгө зор, алдар хүнд, өстнүүдийнхээ үхлийг болон өөртөө урт насыг хүсэлгүй, харин чамайг хаанаар нь томилсон миний ард түмнийг удирдахын тулд өөртөө мэдлэг, бэлэг ухааны гуйн сэтгэлдээ ийн санаж байгаа учраас мэдлэг, бэлэг ухаан чамд өгөгдөн. Урд хожид ямар ч хаадын эдэлж байгаагүй эд баялаг, хөрөнгө зор, алдар хүндийг бий чамд өгнө гэж айлтлаа. Ингээд Соломон Гибеон дахь мөргөлийн өндөрлөгөөс хурлын майхнаас хөдлөн Иерусалимд ирж Израилийг захирлаа. Соломон морин цэрэг болон тэрэгт цэргийг цуглуулхад тэрэгт цэрэг нь 1400, морин цэрэг нь 12,000 хүрч байна. Соломон тэднийг тэрэгт цэргийн хуарн бүхий хотууд болон хааны амьдардаг Иерусалим хотод хуваарлан байрлуулжээ. Соломон хааны үед Иерусалимд алт мөнгө, чулуу шиг юрдийн зүйл болж, хуш мод, нам дор газрын инжири мод шиг элбэг болсон байлаа. Соломон мордоо Египт Куйгээс оруулж ирдэг бөгөөд хааны худалдаачид тэднийг Куйгээс худалдан авдаг байв. Тэд тэрэгнүүдийг Египтээс 600 шикелэр, мордыг 150 шикел мөнгөний үнээр оруулж ирдэг бөгөөд түүнийгэ хийтчүүдийн бүх хаан ба Сирийн хаадад зардаг байв.